Надад шинэ онд нь ажил амьдралд нь гэр бүлд нь бүгдээрэнд нь аз жаргал сайн сайхныг хүсье. За, сайн байцгаана уу, Цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид бүгд өнөөдөр хүлээн авагчийгаа баярлуулахаар ажлынх нь газрын гадаа хүрэлцэн ирсэн байна. Одоо бүгдээр орж баярлалцгаая. За, сайн байна уу та. За, манайх Цэцэгт мэндчилгээ компаниас явж байгаа юм аа. За, тэгээд танд энэхүү цэцгийг за энэ дагалдах бэлгийн хамтаар ингээд явуулсан байгаа юм аа. За, эндээс нь гадна бас нэгэн захидал мэндчилгээ ирсэн байгаа. Тэрийг нь би танд заавал уншиж юм. Уншаад архивын улсын үзлэгт амжилттай оролцож А үнэлгээ авсанд нь нийт архивын ажилтнууд чинь чин сэтгэлээсээ баяр хүргье. Та минь хичээл зүтгэл хариуцлагатай байдал хамтын ажиллагааны үр дүн энэхүү өндрөөр үнэлэгдсэнд баяртай байна. Цаашдын ажил үйлсэд тань улам амжилт бүтээл өндөр дүнг хүсье гэж явуулсан байгаа. За, баярлалаа. За, тэгээд илгээгч нь болохоор орон нутгийн архивын мэргэжилтнүүдээс нь гэсэн. Хэвцээ сайн. За, бүгдээрэнд нь баярлалаа. Энэ бас зөвхөн миний амжилт биш, манай орон нутгийн салбарынхны бас та бүгдийн амжилт шүү. Бүгдээрэнд нь одоо шинэ онд нь ажил амьдралд нь гэр бүлд нь бүгдээрэнд нь аз жаргал сайн сайхныг хүсье гэж хэлье дээ.